сайн бацгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. I Love Innovative HK болон Монгол Улсад гэмт хэрэгээс өөрчлөн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлөөс хүргэдэг ээлжид подкаст маань эхэлж байна. Тэгэхээр энэ удаагийн подкастаар хүүхдийн хөдөлмөр, хүүхдийн төвчгүй хөдөлмөрийн талаар ярилцахаар хуульч мөнхцөл, хуульч мөнх сүрэн болон эрх зүйч Бадам Гарав нар энд сууж байна. Сайн бацгаана уу? Сайн байна уу? Тэгэхээр ерөнхийдөө Монгол улсын хувьд одоо хүүхдийн хөдөлмөр эрхлэлтийн талаар бол хөдөлмөрийн тухай хуулийн дээр зохицуулалт бол байдаг. Тэгээ хөдөлмөрийн тухай хуулийн 109-р зүйлд заасны дагуу болохоор 16 наснд хүрсэн хүн хөдөлмөрийн гэрээ байгуулах хэрэгтэй гэж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол 15 наснд хүрсэн хүнтэй одоо эцэг их асран хамгаалагч болон хөдөлмөрийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагын зөвшөөрлөлтөөр бол одоо мэрэгжлийн баримжаа ажлын дадлага олгох зорилгоор хөдөлмөрийн гэрээ байгуулж ажиллаж болдог. Тэгээд энэ дээр нэмээд хэлэхэд одоо 22 оны 1 сарын 1-ээс мөрдөгдөж эхлэх шинэ хуулийн дээр болохоор 15 наснд хүрээгүй хүнийг одоо нэг хоёр тохиолдлоос бусад тохиолдолд хөдөлмөр эрхлүүлэхийг хориглоно гэд оруулсан байлаа. Тэгээд энэ дээр болохоор ерөнхийдөө бол яг нөө хүүхдийн эрүүл мэнд өсөлт хөгжилт сөрөг нөлөө үзүүлэхгүй сурч боловсрохтон сайд учруулахгүй нөхцөлд 13-аас 15 насны хүнийг хууль ёсны төлөөлөгч эцэг их асран хамгаалагч харгалзан дэмжигчийн зөвшөөрлөлтөөр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн шаардлага хангасан ажлын байранд хөнгөн ажил эрхлүүлж болно. Мөн 15 наснд хүрээгүй хүнийг урлаг спортын үзүүлбэр зар сурталчилгаанд оролцуулахаар бас одоо хууль ёсны төлөөлөгч эмчгээр гаргасан зөвшөөрөл ажиллах цаг хөдөлмөр эрхлэлтийн нөхцөлийг үндэслэн хүүхдийн эрхийн улсын байцаагч тухай бүр зөвшөөрөл олгосон бол хөдөлмөр эрхлүүлж болно гэсэн ийм зохицуулалтад орж ирж байгаа юм билээ. Тэгээ яг энэ дээр бас нөгөө 13 нас хүрсэн хүний эрхэлж болох хөнгөн ажлын төрөл хөдөлмөр эрхлэлтийн нөхцөлийг одоо засгийн газрын гишүүн хөдөлмөрийн сайд гэсэн үг шүү дээ тогтооно гэдэг ийм нэмэлт зохицуултууд орж ирж байгаа юм байлээ шүү. Тэгэд ерөнхийдөө бол энэ хүүхдийн хөдөлмөр, хүүхдийн төвчрхүү хөдөлмөртэй холбоотойгоор нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийг ер нь бол дагаж мөрдөж явдаг юм байлээ л дээ. Тэгээ манай улс одоо 90 онд Нүбийн хүүхдийн эрхийн конвенцэд нэгдсэн. Тэгээд 2003 онд хүүхдийг худалдах, хүүхдийн биеийг үнэлэх, хүүхдийг садар самунд сурталчлахын эсрэг нэмэлт протокол, 4 онд хүүхдийг зэвсэгт мөргөлдөөнд оролцуулахын эсрэг нэмэлт протоколд нэгдээ орсон байт юм байна. Тэгээ олон улсын хөдөлмөрийн байгууллагын суурь 8 конвенцийг соёрхон баталсны дотор одоо энэ хөдөлмөр эрхлэх насны доод хязгаар ер нь олон улсын түвшинд 15 нас байдаг юм байлээ л дээ. Тэгээ яг сүүлийн хэдэн жилүүдэд бол яг тийм дөрвтэй судалгаа статистик гэнтэр бол гараагүй. Гэхдээ ерөнхийдөө өмнө нь хийгдсэн судалгаануудыг хараад хахад манай улсад одоо 5-аас 17 насны хөдөлмөр эрхэлж буй хүүхдийн хувь нэг 15-16% хавцаа байт юм билээ. Тэгэхээр ерөнхийдөө бол миний яг бодсноос жоохон өндөрлөлсэн л та хүүхдүүд илүү хөдөлмөр эрхэлж байна гэд. Тэгээд ингээд харангуут ерөнхийдөө ямар хуу хөдөлмөрөд эрхэлж байна гэхлээр одоо хурдан морь унах энэ бол бүр яг үнэхээр амар тий Монгол улсын хувьд бол амар hot topic юм билээ. Тэгээд барилгын салбарт ажиллах, тэгээд мөний болон жижиглэнгийн худалдаа мөн үйлчлэгээний салбаруудад ажилладаг илүү их ажил эрхэлдэг юм байна л да тэр салбаруудад. За та нарын хувьд одоо яг хүүхдийн хөдөлмөр эрхлэлт гэдэг юмгүйт ямар хуу одоо юм санаанд орж байна. Би сайн нөгөө нэг сэдвийн талаар ярилцсан гэж жоохон яг харсан хгүй юу. Тэгсэн чинь сүүл нэг яг манай Монгол улсад яг сүүлийн жилд бол хүүхдийн хөдөлмөр эрхлэлт одоо нэг талаар нэг хөдөлмөрийн үйлчлэг гэж юм шүү дээ. Энэ талаар бол хийсэн яг тийм таны хэлээр тийм судалгаа жоохон ховор байсан. Тэгвэл сая сүүлд 21 онд энэ онд олон улсын хөдөлмөрийн байгууллага тэгээ нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан хамтраад ингээд дэлхийд даяар хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүдийн энэ тоон судалгаа гаргасан байсан чинь 160 сая
хүүхэд ингээд хөдөлмөр одоо эрхэлж байна гэсэн юм судалгаа гарсан байсан. Энэ бол өмнө онуудад хийгдчихсэн судалгаагаас бол 2-3 дахин өсөлттэй байсан гэж байгаа байхгүй. Гэтэл одоо нөгөө бид нар ингээ харахаар өмнө одоо 5 жилийн өмнөхөөс ч юм уу 3 жилийн өмнөхөөс харьцангуй хүүхдүүдний гадар ингээл мөнгө хайрцаг тавьчаал гуйлах ч юм уу нэг тиймэрхүү өмнө харьцангуй багассан харагдаад байгаа шүү дээ. Гэтэл дэлхийн нийтэд энэ тоо буураагүй харин ч ингээд ийм өссөн үзүүлэлттэй байгаа байхгүй юу? Тэгээд ерөөхдөө энэ хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүдийн одоо 79% нь ерөөхдөө нөгөө хүнд хортой нөхцөлд ингээд хөдөлмөр эрхэлдэг. Гэхдээ хүүхэд өөрөө хийж тэрийг мэддэггүй. Одоо би хүнд хортой нөхцөлд ажиллаад байна да, би хөдөлмөрөө мүлжүүлээд байна да, төшөө хөдөлмөр эрхлээд байна да гэж юусэн мэддэггүй. Зүгээр үнцэн эрхцэн одоо нөгөө арга гэрийнхаа амжиргааг залхуулагч байдаг юм уу? Эсвэл зүгээр ажил хөдөлмөрийн амтанд орно гэж хэлдэг шүү дээ. Яг тийм байдаг. Тэгэхээр энэ нөгөө хөдөлмөр эрхлэлт өөрөө яг юм хоёр талтай. Нэг болохоор ингээд хүн ажил хөдөлмөр хийгээд бие даах тэр явцсан сайн ч гэсэндээ яг энэ хөдөлмөр эрхлэлтийн явцад хүүхэд өөрөө нөгөө яг сурах насандаа сурч чадахгүй гэдэг ч юм уу. Яг тиймэрхүү боловсрол нийгмийн тийм харилцааны зарим юм уу шатуудаас амар хоцордог гэх тийм мэт байсан. Тэгээ манай улсад болонгууд өстэй нөгөө морь унах барилгын ажил хийх энэ айгүйх байсан. Тэгээ нөгөө ажил олгогч нар хүүхдийг одоо нөгөө насанд хүрээгүй ч гэдэг юм уу ийм байдлыг нь одоо өөрийн би чадвар одоо юугаа хүсэл зоригоо бүрэн илэрхийлэхийн чадвар байхгүй гингээ жоохон далимдуулаад чадамжгүй байдлын далимдуулаад нөгөө хөлс мөнгийг нь яах дутуу олгох одоо яг 18 одоо 20 настай 16 настай 15 настай хоёр барилгатарыг адилхан хэмжээний өдөрт ажил хийдэг эсвэл нөгөө гурил 50-50 адилхан 50-50 мг гурил зөөдөг мөртлөө нэгнтэй гэрээ байгуулсан гэдэг утгаараа ч юм уу эсвэл том хүн гэдэг утгаараа цалин үсийн бүрэн олгочоод насанд хүрээгүй манай хүүхдтэй болонгууд өө чи жоохон юм чинь хамгийн л хангалттай гэдэг нөгөө баг хөлс үүжтэй гэж хөдөлмөрийг нь бас амар хөнгөлждөг гэх юм уу тийм тохиолдол зөндөө байдаг. Тийм ер нь ингээд анзаараад үзэхэд болохоор одоо нөгөө хөдөлмөрийн гэрээ байгуулахгүйгээр ажилуулдаг тохиолдлууд амар их байдаг. Ер нь бол насанд хүрсэн хүмүүс за ядаж ингээд нөгөө юу гэх юм боловсралтай хүмүүс бол хөдөлмөрийн гэрээ байгуулахгүйгээр нэг байгууллагад ажиллана гэдгийг ер нь хүлээн зөвшөөрөхгүй шүү дээ тий. Яг гурал одоо нөгөө хуулийн хүмүүс болохоор илүү тэгэж бодож магадгүй. Бид нар бол хөдөлмөрийн гэрээ байгуулахгүй бол ямар ч байгууллагад очиж ажиллахгүй тий. Гэхдээ нөгөө нэг хүүхдүүд болохлээрээ байгуулах ёстой байдаг. Заавал тэгж байгуулах ёстой. Тэр нь бүр ажил олгогчид хуулиар хүлээсэн үүрэг байдаг гэдгийг мэдэхгүй болохлээрээ за ингэж болчтой байна гэдэг утгаараа ч юм уу хөдөлмөрийн гэрээ байгуулахгүй яваад идэм шүү байгаа. Тэгээ хүүхдийн төвчшгүй хөдөлмөр гэдгийг болохоор одоо энэ нэгдсэн үндэсний байгууллагаас тодорхойлсон байт юм байна л да. Тэгэхээр энд болохоор хүүхдийн бие махбод сэтгэл санаа бэлгийн хүчирхийлэлд өртүүлж болцсошгүй ажил гэж байгаа. Тэгээ яг хөө энд одоо бүр бэлгийн хүчирхийлэлд өртүүлж болцсошгүй ажил гэдэгт нь би бол нөгөө одоо нөгөө садар самуу мамтай холбоотой тийм 14-5 настай жоох хүүхдүүдийг ч гэсэн янз янзын юм дуруу татсан асуудал зөндөө гардаг гэж бодоод байгаа. Тэгээд газрын гүнд усан доор хит өндөр эсвэл хит давчуу орчинд орон зайд явагдах ажил гэж байгаа. Тэгээд энэ аюултай машин механизм тоног төхөөрөмж багц хэрэгсэлтэй ажиллах түүнийг гараар удирдах буюу хүнд ачаа бараа тээвэрлэх ажлууд аюултай химийн бодис хэрэгсэл үйл ажиллагаа буюу эрүүл мэндэд хохирол учруулах ус температур дуу чимээний түвшин жичрэлт дөргилт зэрэг эрүүл бус орчинд ажиллах ажлууд уртасгасан цагаар эсвэл шөнийн ээлжинд ажиллах ажил олгогчийн байранд тодорхой шалтгаангүйгээр ажиллах гэдэг иймэрхүү юмнууд байна л да. Тэгэхээр энэ нөгөө нэг уртасгасан цаг шөнийн ээлжийн тэр бол уул хөдөлмөрийн тухай хуулийн дээр яг одоо зохицуултад байдаг шүү дээ. Тэгэхэд яг шөнө мөн ажилдаг одоо баар савнд ч гэсэн насан туршаагүй хүүхдүүд бараг ажиллах холгүй тиймэрхүү тохиолдлууд яг амьдрал дээр бол зөндөл харж исэн гэж харж байна. За мөхсөрөө олжийн хувьдын тал дээр ямар хөө бодолтой байна? За яг нөгөө хүүхдийн төвчсгүй хөдөлмөр гэдэг эхлээд сонсонгууд бас эрх зүй гэдэг чинь нэг юм тэгээд дээрээс нь тухайн одоо улс орны онцлогоос шалтгаалаад тэгээд хөгжиж явж байгаа. Тэгэхээр яг нөгөө олон улсын гэрээ конвенц нэгдэж орсон гэрээ конвенц гэдэг бол ерөөд нь бол харсан. Тэрнээс гадна бол бас нөгөө Монгол улсын нийгмийн эдийн засгийн хөгжил тий одоо бидний амьдарч байгаа орчин нөхцөл ямар илээ, эдийн засгийн нөхцөл байдал ямар гэдэг лээ тий тэрнээсээ бас шалтгаалаад
хүүхдийн төвшгүй хөдөлмөр эрхлэх нөгөө байдал нь бусад улс орноос ялгаатай байдаг юм болов уу тий. Тэр талаас нь бас нэлээд бодож үзсэн. Одоо манайх бол угаасаа уламжлалт нөгөө соёл уламжлал гэх юм бол нүүдлийн мал аж ахуйтай. Тэнгүүт тэндээ хүүхдүүд бол 100 очоод өвөө эмээгийнх мал дээр байж л гэдэг тий. Тэрэн дээр бол яг мэдээж тодорхой хэмжээгээр нөгөө хүүхдэд ачаал өгдөг яг бидний энэ олон улсын конвенцэд заасан төвшгүй хөдөлмөр гэдэг ангилалд хамааруулж болох нөхцөл байдал байгаа боловч нөгөө талаасаа нөгөө манай улсын өөрийнх нь одоо соёл ёс уламжлалтай бас холбоотой байгаа байхгүй юу. Тэгээ яах вэ сая бас хэлж гэн тий айл талтай энэ хөдөлмөр гэдэг чинь айл талтай л бас сайн нөлөө байна, муу сүрэг муу нөлөөч бас байна. Гол нь яг одоо 13-аас дээш насны хүүхэд бол яг хөнгөн байдлын ажил хөдөлмөр эрхэлж болно гэдэг энэ нь бол яг ажилд авах насны доод хязгаарын тухай энэ олон улсын конвенцэд угаасаа заасан байт юм лээ. Тэгэхээр тэрэн дээр бол яг тухайн хүүхдэд нөгөө их тачаал өгөхгүй тий. Дээрээс нь одоо сурч боловсрох, хөгжих, бусад орчин нөхцөлийн богдолтой тохиолдолд юм хөнгөн хөдөлмөр эрхлүүлж болно гэж заасан. Тэгэхээр яг нөгөө нэг талдаа бол энэ чинь хүүхэд багаас ажил хөдөлмөртэй танилцах дээрээс нь санхүүгийн хувьд тэр чинь тодорхой хэмжээний мөнгө олж байгаа юм чинь тэрийг захиран зарцуул сурах тий. Чи ирээдүйд бол нөгөө хувь хүний төлөвшил айгүй хэрэгтэй зүйл байгаа байхгүй юу. Нөгөө талаасаа харахаар Монголд бол яг тэр хувь хүний төлөвшил гэхээсээ илүү манайх чинь бас буурай оронд ордог. Нөгөө ар гэрийн нөхцөл байдлаа шалтгаалж амжиргаагаа залгуулахын тулд хүүхдүүд бас илүү хөдөлмөр эрхэлж байгаа хэл та. Тэгээд мэдээж нөгөө талаасаа ажил олгогчийн хувьд харах юм бол хүүхдүүд ч юм уу насан турш хүмүүсэд бодох юм бол өөр ингэсэн үзэл бодлоо илэрхийлэх, дээрээс нь өөрийгөө хамгаалах тий ямар үед ямар шаардлага тавих уу тэрийгээ сайн мэдтгүү учраас нэг талтаа нөгөө нэг ажил олгогчийн хувьд бол бага мөнгөөр их ажил хийх мэдээ сонирхолтой байгаа. Тэгэхээр тэр хүүхдүүдэд бас нэг хөдөлмөр эрхлүүлэх тэр нөхцөл нь бий болоод байгаа юм болоо гэж харж байгаа байхгүй юу. Тэгээд бид л яах юм нөгөө нэг төвчгүй хөдөлмөр гэж одоо үсэхгүй байгаа болохоос ч түрүүний тэр ярьж байгаа хамгийн Монголд нийтлэг байдаг жишээнүүд гэх юм бол тэр хурдан морь унах. За дээрээс нь нарын туул дээр бид нар бол тийм хүмүүстэй зөндөл хардаг тийм. Тэрийг түрдэг, ачаа үүрдэг, юм зардаг тийм. Тэгээд яг ингээд олон улсын практикаар хараад үзэхээр зүгээр ингээд энэ гадаад хөгжрөл донд юм зараад явж идэг хүүхдүүдийн тэр хийж байгаа хөдөлмөр нөрөө төвчсгүй хөдөлмөрт хамаарна гэж байгаа байхгүй юу. Яагаад тэгэхээр төгжрэлтэй тийм бөглөрөлтэй нөхцөлд явж байгаа хүүхэд автограф асал бүрдэх магадлал маш өндөр. Тийм тэгээ өвлийн хүүтэнд ингээд машины өнөртүүлэгч зараад явдаг тийм. Энд чинь бид ингээд нөгөө өөрсдөө хараад төвшгүй хөдөлмөр гэж бодохгүй байгаа болохоос биш яг ингээд хөгжингөө орнуудын хувьд ингээд аваад үзэх төвшгүй хөдөлмөр байхгүй юу. Тэгэхээр яхаа ингээд айл талаасаа бодоод үзэхээр нийгмийн хөгжил, эдийн засгийн нөхцөл байдал, соёл уламжлал, тэгээ дээрээс нь эрх зүйн хөгжил, хүмүүсийн боловсрал, гэр бүлийн төлөвшил гэдэг иймэрхүү олон юмнуудаас энэ чинь хамааралтай болж таараад байгаа. Дээрээс нь одоо нөгөө хүүхдээ ирэх гэж юм байна шүү дээ тий. Хүүхдээ ирэхийн тухай хуулиараа хүүхд ч өөрөө одоо нөгөө өсч хөгжөхөд айтаа татаа нөхцлөөр хангуулах, сурч боловсрох, эцэг гэхээрээ хайрлуулах маш олон эрх байгаа шүү дээ тий. Тэгэхээр эцэг эхчүүд маань бас өөрсдөө хувийн ухамсаргүй байдлаасаа болоод ч юм уу тий. Дээрээс нь нэг талтаа хүүхдэд ирэх байна гэдэг чинь эцэг их бас үүрэг байгаа шүү дээ. Үүрэг хариуцлага ухамсарлаагүйгээс болоод хүүхдийн тэр нөгөө хөдөлмөр эрхлэхтэй төвчгүй хөдөлмөр эрхлэх тэр нөхцөл байдлыг бий болгоод байгаа юм болоо да гэдэг бодлол ер нь төрсөн. Сая подкаст юм суугаа бодож илаа. Тийм нөгөө нэг сая таны хэлгээр стил нөгөө нийгэм тухайн улсын нийгмийн хөгжил бас юм нөгөө хүүхдийн хөдөлмөр эрхлэлтэнд айгу нөлөөлдөг гэдэг нь яг зүг таах. Тэгээд нөгөө хүүхд би нөгөө харчихсан чинь одоо ингээ хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүд нь штэ. Энэ хүүхдүүдийн одоо 70% нь өрхийнхөө орлогыг дангаараа бүрдүүлдэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо ойлгохгүй нөгөө аав ээж нь ч гэх юм одоо юу гэдэг тийм ажил хөдөлмөрийн боломжгүй байдаг юм уу? Ямар ч байсан энэ хүүхдүүд ингээд ганцаараа дангаараа өрхийн орлогоо бүрдүүлдэг гэхээр тэр хүүхдийн хөдөлмөрөөр тэр айл ингэж амьдралдаг, аж төрдөг гэж ойлгож байгаа байхгүй. Тэгээд бас хүүхдүүд нөгөө нэг сайн юм одоо ядардаг гэлэрч би ядраад байна гэж тэр ядардаг гэдгийг мэдтгүү гинэ. Тэгэл ажиллаад байдаг. Одоо сүүлийн үед нөгөө нэг реклам одоо хүүхдээ ингээ жоохон
хүүхэд ер нь бол хүний тийм анхаарлыг татах, тэр хайр инэрлийг татах ч юм уу тийм чадвар аяга өндөр байдаг шүү дээ. Тэгээд энэ байдлыг ашиглаад сүүлийн үед хамгийн их гарч байгаа хүүхдийг хөдөлмөр гэж тооцогдож байгаа, хөдөлмөрийн мөрөлдлөг гэж тооцогдож байгаа нөгөө зар сурталчилгаа дөө клипэнд ингээл жоох хүүхдүүдийг тоглуулаад аяга их маркетинг гэдэг шүү дээ. Тэгэл ингээд олны танил болгоод элдв нэвтрүүлэгт оролцуулаад за яг энэ нөгөө нэг эцэг эхийн зөвшөөрлөөр ч юм уу болдог байх л та. Гэхдээ нөгөө энэ нь хүүхэд нөгөө ядарч ийн гэдгийг ерөөсөй ойлгохгүй нөгөө олон танигдах нь гоё, яг тэр процесс нь гоё гэж одоо тухайн үедээ яг бодоод тэгээд маш олон цагаар олон нэвтрүүлэгт ордог ч юм уу, реклам сурчлаганд ордог ч юм уу, за ямар ч нэг тийм маркетингийн тийм ажилд бол хүүхдийг айгүй их сүүлийн тэгж тоглуулж, тэгж хөдөлмөр одоо тэр нь бол хөдөлмөрийн мөрөлдлөгт бас тооцогдож байгаа юм билээ. Гэсэн тийм юу байсан. Тэр бол бас яг зүйтэй санагдаад байгаа шүү дээ. Ер нь л хүүхд бол ингээл хүний анхаарлыг татах тэр юмд айгүй өндөр. Тийм болохоор тэрийг нь ашиглаад тэгээд бас нөгөө ядарч юм ч гэдэм өөрийнхөө хүсэл сонирхлыг бүрэн илэрхийлэх тэр чадваргүй байдлыг нь ашиглаад айгүй их тэгж хөдөлмөрийн мөлжиж бас магадгүй. Тэр одоо бас нөгөө хөгжлөд дагаалаг төвчхөө хөдөлмөр гэдэг ойлголт чинь бас ингээд хавьсаад болчихсон байхгүй тийм. Яг нөгөө хүүхдийнхээ хувьд бодоод үзэхээр ингээд доод болж юм хүмүүс намайг таньж гоё байна гэж бодож байгаа боловч те энэ нийгэмд чинь сайн ч хүмүүс байгаа муу ч хүмүүс байгаа. Ямар нэгэн байдлаар одоо нөгөө хүмүүст доромжлуулах те одоо ч угаасаа олон нийтийн сүлжээгээр элдв анзын юм ярьдаг болсон. Тиймэрхүү юмыг хүүхэд өөрөө буцааж хүлээж аваад сэтгэл зүйн ямар болох вэ те зөвхөн яг хууль гэхээсээ илүү бас нөгөө хүмүүсийн ёс зүй, хүүхдийн төлөвшил, хүмүүжил яг тиймэрхүү юмнууд дээр нь бас манай ус төдийлөн анхаардаггүй юм шиг санагдаад байт. Түрүү нөгөө нэг юу яжсэн нөгөө хурдан морь ундаг хүүхдүүдийн талаар ярьжсэн шүү дээ. Энэ хурдан морь ундаг хүүхдүүдийн сэдв бол нэлээд хурцл байдаг л та. Уусаа жил болгон хурдан морьноос унаад амин нас нэрсдэг хүүхдүүдийн тоо энэ тэрийг харахаар ерөнхийдөө бол юу хэцүү. Тэгээд энтэй холбоотой судалгаа энэ төр хийгдээд харахад болохоор яг хүүхдүүдийн өөрсдийнхөө хариулж байгаа нь болохоор одоо өөрсдөө морь унах дуртай болохоор би өөрийнхөө сонирхлоор унж байгаа гэж хэлж байгаа боловч яг ясмэн дээрээ юу гэдэг амьдралын шаардлагаар те амьдралын боломж болцооноос шалтгааллах эцэг эхийн дарамт шалтгаалаас шалтгааллах гэх мэтчлэн олон юм хүчин зүйлүүдээс шалтгаалж морь унд юм байна л та. Тэгээд дийлэнх нь л нэг тийм 6-аас 16 насны хоорондын хүүхдүүд байдаг. Тэгээд энэ 6-аас 16 настай хүүхдүүд ч ер нь бол бие даасан хүүхдүүд биш шүү дээ, тий. Бие даасан хүн биш. Тэгээд ерөнхийдөө болохоор одоо тэр цалин хөлсийг нь ихэнх тохиолдолд уяач нь эцэг эхтэй нь харилцан тохиролцоол өгсөн байдаг. Одоо амжиргааны төвшин ерөнхийдөө бол нэлээд доогуур хэцүү байдаг хүмүүс байгаа байхгүй. Тэгээд тэр хүүхдүүдэд юу ирдэг вэ гэхэлэр нэг шоколад, цүнх, тэгээ өсрөөл хувцс ирдэг тий. Тиймэрхүү л байдалтай байдаг. Тэгээ бүр хуушур ирдэг гэж байгаа байхгүй. Тийм. Ер нь бол одоо хүүхдүүдийн хөдөлмөрийг мөлжиж байгаа гэдгийг л харуулсан судалгаа хийсэн л да. Тэгээд энэ хурдан морьны уралдаантай холбоотойгоор за хэдэн жилийн өмнө билээ нэг 4 жилийн өмнө юм болов уу 3 жилийн өмнө юм болоо стратегийн өмгөл нэг өмгөлөгч хийгээд явчихсан. Тэгээд ерөнхийдөө бол одоо нөгөө хавар өвөл хавар байлоо. Тэгээд хүүтний улиралд одоо ямарч байсан хурдан морьны уралдаан хийх хүүхдүүд унахгүй гэдэг ч юм уу тиймэрхүү өмгөлөгч нар ч гэсэн өөрсдийнхөө одоо чадах ятахын хэрээр л одоо оролцоод явж байгаа юм билээ. Тэгээ энэ сэдвүүдэр чинь бас нөгөө талаасаа яг гаргаж ирдэг аргумент төвшүүлдэг санаа гэх юм бол тэгээ хурдан морь гэдэг чинь Монголын өв соёл тийм эрт дээр үесээ л хүүхдүүд унсаар ирсэн ямар нэгэн асуудал байхгүй гэдэг тийм юм гэдэг чинь бас хоёр талтай байгаа даа л та түрүүн төр хөдөлмөрийн хөлсөнд эцэг гэх нь авчиж ийн гэдэг тийм тэр эцэг гэхэд нөгөө тооцоо хариуцлага элдв янзын зохицуул хяналт байхгүй учраас бас тэр хүүхдүүдийг нэг хөдөлмөрлөх нөхцөл байдлаас бий болгоод байгаа юм болоо тий. Тэгээ бас тэр нэг хурдан морьны хүүхдүүд өсөлт нь бусад хүүхдүүдтэй харьцуулах юм бол хамаагүй бага жижигхэн мэлтэй тийм жижигтэй байдаг шүү дээ. Эрүүл мэндийн хувьд бас яг нөгөө түрүүний яриадсан нөгөө төвчрхүү хөдөлмөрийн тэр ангилалд бол ялцч эрүүл мэндэд нөлөөлөх байдлаараа бол орж байгаа учраас ямар нэгэн байдлаар энэ асуудлыг өв соёл талдаач ашигтай тий
хүүхдүүдийн их ашиг талд ч ашигтай. Тийм зохицуултыг бол төрөөр солих нь зүйл байх л та. Тэгээ одоо тэр малдаг гэдэг яаж байгаа штэ. Тэгээ тэрэн дээр ч гэсэн ерөнхийдөө бол яг нөгөө өв соёл уламжлал ахуйгаа бодоод үзэнгүүт ингээд мал залаа сайн мэддэг тий. Энэ байж болно л доо. Гэхдээ тэр одоо тэрэн дээр хамгийн их нөө сурч боловсрох эрхэн ч ихсэн айгүй хөндөгддөм байлаа л да. Ерөнхийдөө л за манай энэ зүгэрий манай энэ баг л сургууль сурах өөрөө сонирхолгүй. Зүгээр сайхан мал дээр байж гэдэг ч юм уу. Тийм байдлаар бас хүмүүс айгүй ханддаг юм лээ. Тэгээд тэрнээсээ үүдээд одоо тэр үүдээд гэж хэлэх юм одоо мал маллахад цаг хугацаагаа зарцуулаад байгаа болохоор сургуульд сурч амждаггүй ч юм уу тиймэрхүү нөхцөл байдал зөндөл байдаг юм байлаа. Ерөнхийдөө бол зүгээр яг энэ хөдөлмөртэй холбоогүй л дээ. Гэхдээ одоо ч ихсэн Монгол улсад зүгээр ажлын шугамар мэдээж авсан л да. Одоо ч ихсэн Монгол улсад нөгөө хариаллахгүй хүн зүгээр мал дээр яж байгаа л ирсэн. Ямар ч сургууль сорж сураагүй хэл үсэг бичиг үсэг мэдхгүй. Гэтэл одоо 21-р зуунд тиймэрхүү нөхцөл байдлууд бол айгүй хүндрэлтэй өөрт нь амьдрахад айгүй хэцүү болцсон байгаа байхгүй юу. Тийм тэрэн дээр тийм болохоор ер нь бол иймэрхүү одоо энэ хүүхдийн төвчшгүй хөдөлмөртэй холбоотой бүр яг дөрвтэй зохицуултууд төр засгаас оруулж өгөөд тэгээд эцэг их нар ч гэсэн одоо өөр хүүхдүүдийнхээ ирээдүйг бодоод анхаарч ажиллах хэрэгтэй болов гэж бодоод байгаа юм л та. Айл талдаа л тэгээд одоо тэр их зүүн зохицуултыг бий болгож байгаа спектrum гэсэн анхаарах хэрэгтэй. Нөгөө талдаа энэ чинь хүүхэд гэдэг чинь одоо эцэг ихтэй мэдээж намтан чухал эцэг ихэн ч гэсэн хайртай л байж тараа тий. Тэгэхээр одоо өөрийгөө бас ухамсарлах хэрэгтэй. Өөр хүүхдийнхээ ирээдүйг бас бодох хэрэгтэй. Тэгээд ингээд хүүхдүүд гээд бодохоор ч ялцчгүй л хайрлахаас өөр арга байхгүй. Дээрээс нь одоо яг өөрийн үзэл бодлоо хангалттай сайн илэрхийлж чадахгүй, сайн төлөвшөөгүй тий. Тийм байдаг учраас ялцчгүй ингээд эцэг их төр тий одоо хувь санаачлагч бусад эрхийг нь хамгаалж болох ямар байгууллагууд байна тий. Иймэрхүү газруудаас л анхаарал тавьнах хөш бол хүүхдүүд өөрсдөө бид юм байна. Бидний эрхийг ингэж хамгаалж өгөөч гэж хэлээд тахын бас төдийлөн байхгүй л ах. Миний хувьд л тэгж бодож байна. Би бас нэг хэдэн жилийн өмнө нэг жоохон имзэглэмээр гэх юм уу нэг тийм юмтай таарчсан байхгүй юу? Тэр нь олонгууд нөгөө нэг би ингээл автобуснаас нөө буугаад үтсэн чинь нэг юм амар гой цэвэрхэн юм хувцтай юм хоёр хүү байж байгаа байхгүй юу? Тэгээд тийнээс айгүй олон хүн сонсоод тэнийг ихч бүр загинжсэн байхгүй. Тэгээд би бүр ингээл амар загнаал тэгэл би бүр яасан болоо гэдгсэн чинь тэр хоёр хүүхэд нөгөө нэг хамтар цэрхүү хувцтай тэр нэг контогны жоохон нөгөө юм цаасаа хайрцаг ингэж явцсан. Хоорондоо үгүй энд ингээд урдаа хайрцаг тавиад ингэ суухаар хүмүүс мөнгө өгд юм аа. Тэгээ хоёлаа юм мөнгөний аваад энэ бисээ ингэ орчий. Гэт ингэ бүр 5 дээдлэн 5 дугаар ингэ болт юм хоёр жижигхэн хүүхэд ингэ цэрхэн юм хувцтай. Ингэ амар хоёр хүүхэд тэгэж ярьдсан. Тэгсэн чинь тэнд нэг байсан. Юу маяглаад байгаа юм ста буруу эрхэлцээ шаарнад уу гэл ингээл амар загинжсэн. Тэгээд нөгөө нэг энэ хүүхдүүд бас айгүй буруу юм юу тогтоогоод байгаа юм шиг үлээ. Одоо тогтоодог хүү гэх юм уу ингээд сууж хаар хүмүүс ингээ мөнгө хүчтэй ингээ зүгээр сууж хаар баг тэгэл хоёлаа энэ мөнгөөрөөс ахаа гэдэг чинь тоглоом тоглоё гэдэг яг тэгэж ярьчихсан. Тэгэл би бүр нөгөө нэг энэ ил харагдаж байгаа нийгмийн амьдрал бүр хүүхдүүд бүр амар нөлөөлдөг. Тэгэл ингээд энэ өргөөгийн уурт ингээ хоёр хүүхд ингээ дээр суужсан. Үс ингээ хүмүүс айгүй мөнгө хүүхд юм лээ хоёлаа ингээ сууж гэх. Тийм тэр одоо хүүхдийг гуйлгчлуулах гэдэг чинь бол бас бүр амар юу штэ тий. Жишээ тэгснээ нөгөө та нар таарлцчихсан болов нөгөө хүүхдээ тэрэл ном зараа боломжинд суугаад ном зараа хүүхдээ хүүхд тий тэгээд бохь зардаг хүүхдүүд байна тий. Ер нь бол бараг л одоо хотын төвийн ресторан сууж байхад тийм юмтай тааралдаг хүн бараг байдаггүй ах уу. Бохь ахуу ахаа ихтэй тамхи ахуу ахаа ихтэй гэл ороод ирдэг. Бүр жоох хүүхдээ тэрээс үчсэн шүү дээ. Тийм тэгэл ерөөсөө харахад нэг 7-8 настай хүүхдүүд орой шөнө 10-11 цагийн үед те ингээд паб ресторан хийсэн. Бохь ахуу тамхи ахуу гэл явж идэг үстэй. Эн чинь бол хөдөлмөрийн мөлжлөг мөн штэ. Тэр хүүхд ингээд орой 10-11 цагийн үед бол гэртээ ингээд унтаад маргааш нь хичээлдээ явах хэрэгтэй байтал тэр хүүхдүүд бохь тамхи зараал явждаг байхгүй юу. Тэгээ тэрийг нь хамгийн гол нь хилэгж байгаа хүн дийлэнх нь дандаа эцэг гэх нь байдаг те. Тэгээ нөгөө хуульч гэхээсээ илүү бас нөгөө хувь хүний хэдлээс бодоод үзэхэр те. Тийм. Хүүхэд гэдэг чи одоо ингээд Монгол ирээдүй шүү дээ. Тийм. Бид одоо ингээд яхав нэг
50 жил 60 жил дахиад амьдрах бах тий. Биднээс хойш нь Монгол улс ямар байх вэ? Дээрээс нь одоо бидний үр хойч яаж үргэлжлэх вэ? Чигээрөөсөө л ингээд хүүхдийн төлөвшил хүмүүжлээс 100% шалтгаалж байгаа. Тэгэхээр энэ чигээрөөсөө бас нэг талдаа эцэг эхийн ухамсарын асуудал байгаа байхгүй юу? Тийм Монголын ирээдүй эсвэл миний ирээдүй тий. Миний үргэлжлэл гэж харж хайрлахгүй одоо хүүхдэд анхаарал халамж дутуу тавьсан. Дээрээс нь одоо яг тэр хүүхдийн чинь нөгөө сэтгэхүйн төлөвшөөд те юмыг ойлгодог болж байгаа үед нь юмны зөв бурууг заагаад ойлгуулчихгүй. Яг иймэрхүү юмнуудаас болоод хүүхд ч өөрөө буруу төлөвшөөд эргээд ингээд яваандаа тэр нь жоохон том болоод эхлэнгүүт бүр ингээд цаашаа хүндрэх бас магадaltaй байдаг юм шиг санагдаад байгаа. Тэгэхээр яалтчгүй бас нөгөө бүгдийг хуулиар зохицуулах бас боломжгүй учраас те хувь хүмүүс бас өөрсдөө ухамсартай байх хэрэгтэй гэж нэг талаас энэ хүүхдийн асуудал дээр бодогдож байгаа байхгүй юу? За тэгэхээр өнөөдрийн одоо энэ ярьсан юмаа базаад хэлэхэд болохоор ерөнхийдөө нэгдүгээрт манай Монгол улсад одоо энэ хүүхдийн хөдөлмөр, хүүхдийн төвчшгүй хөдөлмөрийн зохицуулалтууд үнэхээр одоо хангалтгүй байна. Бид нар энэ тал дээр хуульч хүнийхээ хувьд магадгүй бид нар ирээдүйд улам илүү мундаг хуульч болоод тий энэ тал дээр ажиллаад тэгээд бас стратегийн өмгөөлөл энэ төр хийгээд явбал одоо илүү бас нэг алхам ч гэсэн урагшлах байх. Хоёрдугаарт одоо манай эцэг эхчүүд ч гэсэн анхаарал тавих ёстой асуудал мөн. Угаасаа ер нь зүгээр миний бодлоор одоо ямар ч эцэг их өөрийнхөө хүүхдийг зүдрээсээ зовоосоо гэж боддггүй байх. Яг нь амьдралын шаардлагаар үнэхээр ингээд хүүхдээ гаргаад бохи заруулж ийн, тамхи заруулж ийн те. Гэхдээ эн чинь эргээд хүүхдэд чинь юу авчирж байгаа вэ гэдгийг бас дахиад бодоод үзэх хэрэгтэй л асуудал гэж бодож байна. Гуравдугаарт болохоор одоо ажил олгогч нар маань ч гэсэн те хүүхдтэй одоо зөвшөөрөгдсөн, хуулиар зөвшөөрөгдсөн хүрээнд хөдөлмөрийн гэрээ байгуулад ажиллахдаа тухайн хүүхдийн эрхийг зөрчихгүй одоо юу гэдгийг хүүхдүүд чинь богиносгосон цагаар ажиллах ёстой байдаг те. Тэр мэрийг нь ч гэсэн яг ингээд яг одоо хуульд заасан хүрээнд нь ядаж хангаад ажилласаа. Одоо тий одоо өшөө илүү урамшуул олгож чадахгүй маа гэхэд ядаж цалин үлсийг бүр олгоод те. Тийм тэгж байгаасаа л гэж хүссэндээ ер нь бол хүссэндээ гэх юм уу. Одоо энэ өнөөдрийн ярианы маань гол зорилго бол энэ байлаа гэж бодож байна. За өөр нэр миний хувьд гэх юм бол бас өөрөө хэдэн төгөлтийг бас гаргалаа мөнгөцөл хуульчтай бас санал нэг байна тийм. За тэгэнгүүт энэ дээр болохоор нэгт яг энэ хүүхдийн төвчрхүү хөдөлмөр гэж яг юу юм бэ те. Ямар хүүхдийг хөдөлмөр эрхлүүлэх одоо боломжит хязгаар нь аль юм бэ? Эрхлүүлж байгаа тохиолдолд ямар одоо орчин нөхцөлийг бүрдүүлж өгч ажиллах хэрэгтэй юм бэ? Яг иймэрхүү сэдвүүдийг одоо олон нийтэд нэлээд одоо таниулах, сурталчлах те хүүхдийн эрхийн талаар одоо олон нийтийн тэр эрх зүйн мэдлэг боловсралтай тэрийг дээшлүүлэх тэр ажлуудыг эхэлж хийж ээж эргээд одоо цаашдаа хууль тогтоомжийн сайжрах, эрх зүйн зохицуулалтуудыг сайжруулах тиймэрхүү ажлууд ер нь нэлээд сайн хийгдэх байх гэж бодож байна. Яагаад тэгэхээр манай монголчуудад ч бас эрх зүйн боловсрал бас тийм сайн биш. Тийм учраас яг нөгөө нэг талдаа бас өөрөө сайн мэдээгүй ч гэж болно тий. Нөгөө талдаа мэддэггүй учраас бас хийлэгдэг гэж болно. Тэгэхээр энэ талаар бас нөлөөллийн ажил хийх, дээрээс нь эрх зүйн зохицуулалтуудыг сайжруулах, тэр саналуудыг хөрвүүлэх тий. Хуульч нар маань ч гэсэн энэ талаар одоо өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлэх яг дөрөвний хэлдгээр боломжтой бол стратегийн өмгөөлөл хийх гээд иймэрхүү ажлуудыг бас хийж ийн одоогийн эрх зүйн зохицуулалтууд нь улам илүү сайжрах, хүмүүс хуулиа дагаж мөрддөг мэддэг болох иймэрхүү асуудлууд нь бас зэгцрэх байх л та. Нөгөө талаасаа эцэг эхчүүд маань ч гэсэн өөрсдөө одоо тодорхой хэмжээнд үүрэг хүлээсэн тий үүрэг хүлээсэн гэдгээ ухамсарлах. Нөгөө талдаа зүгээр ингээд хүний хувьд ёс зүйтэй хүний хувьд ботход тий хинт ч гэсэн ингээд хараад өөр хүүхдэд хайрлах, эмэрх сэтгэл төртгөл бах тий аль болох хүүхдэд тэр зөв төлөвшүүлэх, зөв хүмүүжүүлэх, сурах, амьдрах хаятай тоотой орчин нөхцөлийг нь бүрдүүлэх тийм тал дээрээ нэлээд сайн анхаарал тавих юм бол ер нь бол цаашдаа энэ чиглэлээр одоо хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүдийн тоо буурах томоохон
Бурах томоохон нөлөө үзүүлэх юм болоо. Таны сая нөлөөллийн ажил гэдэг дээр би бас нөгөө одоо хүүхдүүд яагаад одоо 6 сарын 1-ний хүүхдийн баяр гэж хүн болгон мэддэн штэ. Зүгээр хүүхдүүд бол тэрийг зүр баяр гэж хүлээж авдаг. Гэтэл надад ямар ирэх байдаг вэ? Би яагаад тэр өдрийнхөө утга учирыг ч юм уу ингэ сайн ойлгох үзвэл баярлал ингээл явж байдаг штэ. Тэгэхээр нөлөөллийн ажил эцэг ихэд чиглэлээс гадна хүүхдэд өөрт нь чиглэдэг. Хүүхэд би ийм эрхтэй юм байна, сурч боловсрох эрхтэй юм байна, би ийм эрхтэй юм байна гэж хүүхдэд өөрөө өөрт нь тэр эрхийг нь мэдүүлдэг, ойлгуулдаг тийм нөлөөллийн ажил бас илүү одоо тэр хүүхд рүүгээ илүү чиглэсэн. Хүүхдийг өөрийнхөө эрхийг мэдхэд түлхүү чиглэсэн тийм. Одоо энэ дээр бас нэг сая нэг санаа төрч байна. Тэр нь болохоор одоо ингээд 10 жил хичээл заадаг штеп. Хичээл зааж байгаа багш нар ч гэсэн тий зүгээр ингээд анхан шатны мэлхий хүүхдэд өгөх хэрэгтэй байхгүй амар хүн дээр биш тий. За хэрвээ чамд ийм байх юм бол чи энэ дугаар руу залгаад ингээд миний хүсэхгүй юм хийлгээд байна гэж чи хэлж болно. Тэгэх юм бол хүн чамд туслаж гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар ингээд хүүхдүүдэд эрхийг нь энгийн байдлаар ойлгуулад өгчих юм бол хүүхэд одоо өөрийгөө яаж хамгаалахтай хүсээгүй хөдөлмөрийг нь эрхлүүлээд байх юм бол бусдад яаж мэддэхгүйгээд иймэрхүү юмнуудаа эхний шатанд сураад авчихна. Хоёр дахь юм бол нөгөө хорооны нийгмийн ажилтнууд гэдэг яг нөгөө өөрх гэр болгон руу хандаж ажилладаг хүмүүс маань яг тийм тулгамцаа асуудалтай хүүхдүүд дээрээ нэлээд анхаарч ажиллах хэрэгтэй юм болоо тий. Яг хоо манай улсын хувьд болохоор одоо энэ яг огт ажил хийдэггүй биш хийдэглэж таараа л да мэдээж. Гэхдээ яг ажиллах хүч юм шиг нэтэр хүрдэггүй ч юм уу тиймэрхүү асуудлууд байдаг л одоо ингээд гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар байна тий. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам байна. Тэгээд одоо энэ агентлагийнхаа доор байдаг одоо дүүрэг болгонд байдаг хэлтсүүд энэ төр гээд байгаа шүү дээ. Тэгээд энэ юунуудыг анзаарч хахад уг нь бол хүүхдүүд рүүгээ чиглэсэн ажил хийгээл байдیں۔ Гэхдээ тий хүрлцэн жоох юм уу байгаа. Тэгээд түрүүн мөхсөрөн хуульчин хэлж байгаагаар бол яг одоо яг жинхнээсээ одоо ерөнхий боловсролынхаа системд нь одоо энэ юуг оруулж өгөөд одоо яг одоо бүр ингээд хамгийн энгийн анхан шатны тийм одоо эрхийнхэн талаар мэдлэгийг багш нар нь олгох тий. Үнэхээр шаардлагатай юм. Яг одоо дөнгөсөө ингээд хэлээд бодсон чинь намайг 10 жил сурч ахтлаа хизээч одоо юу гэдгийг те чамд ийм ирэх байгаа шүү гэж бол хүн хэлж байгаагүй юм байна. Тий. Би ч гэсэн хүүхдийн баярыг зүгээр баярл гэж бодож там болсон. Бусад улсуудыг хараад хахад ингээд яг 10 жилийнхээ боловсролт тэгээд 1 2 дугаар ангийнхаа боловсролыг тийм юмнуудын заадаг байгаа байхгүй юу. Хэрвээ ингээд чамайг явж хахад танихгүй хүн чамайг ингээд ирээд бариад авах юм бол чи шууд ойрлох хэрэгтэй гэдэг ингээд өөрөө анги дотор ингээд хүүхдүүдийг ойрлуулад байлгах гэдэг тий. Хэрвээ ингээд хүн чамааг хүсээгүй багтчихсан аваад явах юм бол чи ингээд гараараа босд хүнд ингээд тохио өгөх юм бол тэр хүмүүс чамд туслана. Ингээд хамгийн наад зах ингээд хүүхдэд өөрийгөө хамгаалах тий. Чамд ингээд хинч хүсээгүй багт чи хүрэх өсгүй хүсээгүй нэг чи хинч хийх өсгүй яг мэдээж эцэг их хувьд бол хүмүүжүүлэх юм бол байна тий. Тэгтээ яг ингээд хүнд хэлбэрийн тэр хүүхдэд хүчрхийлэлд өртөж магадгүй эсвэл хүсээгүй зүйлийг хийлгэж байгаа тийм тохиолдлуудад яг ямар зүйл хийх хэрэгтэй вэ гэдгийг нь маш сайн ойлгуулж өгөх. Тийм хүн тэгээд ер нь бол мэдгүй зүйлийнхаа талаар цаашаа ярихгүй мэдгүй юм чи мэдгүйгээр л үлдэнэ. Заавал төгс биш гэсэн нэг жижигхэн юм та хоёр хэлдэг нөгөө суурийн нэг мэдлэг олох зүйлтэй гэдэг хэлсэн шүү дээ. Тэг чи юм бол би нэг ийм хэрэгтэй дээ гэдгийг яг мэдсэн тохиолдолд хүн шаардлага тавих гэдэг юм одоо аав ээжтэй. Үгүй ингэж болохгүй шүү дээ. Ахаа их чи аав ээж гэд бас тэх баха. Тэгэхээр ер нь тэгж нөгөө нэг надад ингэ санагддаг байхгүй. Шинэ жил болонгууд PC мall реклам санаанд ороод идэв шүү дээ. PC mall амьдрал зарласан байна гэд яг тэр шиг хүн нөгөө хоногшуулах нэг тийм одоо хүн хамгийн одоо бүр болохоо байлаа яг нөгөө хичээлээс гадна ийм нөгөө сурталчилгааны зүйлүүдийг ашиглаад нөгөө залах 108 108 гэдэг шиг л тийм журмаар л явбал хүн яг өөртөө байгаа их юм мэдэх баха. Тэгвэл Дашрамт хэлэхэд уг нь бол энэ 2021 оны ч одоо хүүхдийн хөдөлмөр эрхлэлтийг устгах жил гэж Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеас зарласан юм байлээ. Энэ үйл явц ямар хөө явж байгааг бол яг сайн мэдэхгүй байна. Гэхдээ мэдээж одоо ингээд манай улс ч өөрөө нүгд нэгдсэн улс юм чинь одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас одоо ингээд ажил хэрэгжүүлээд явдаг л гэж бодчихлаа л та.
За тэгвэл өнөөдрийнхөө подкастыг ингээд өндөрлөх үү? За тэгээд ер нь сүүлд нь бол нөгөө хүүхэд бүхэн аз жаргалтай байг инээж тэгш тий. Яг тийм үгээр дуусах бол илүү сайхан байх юм болоо. За манай хамгийн жоохон хүүхэд нь хэлээрээ. Тэгээд тийм хүүхэд болгон мэдээж эрүүл аюулгүй гоё орчин аз жаргалтайгаар өсөөсэй. Тэгээд хинч одоо тийм төвчгөө хөдөлмөр хийж бие махбод сэтгэл санаагаараа битгий охироосоо хүүхэд болгон таны хэлдгээр гоё жаргалтай байгаасаа гэж хүсэж байна. За баярлалаа.